Чамаа өрхөн мөндөдөг гişүү дээ. Энэ нэг таван асуулт байгаамаа. Манай энэ төргийн сонгогчноос ирсэн асуултууд байна. За, дээрээс нь бизнесийн салбараас ирсэн асуултууд байгаа. Нэгдүгээр асуулт болохоор өрх бүрөөс PCR шинжилгээ хийх гэсэн асуулт юу болж байгаа вэ? Шинжилгээ хийхээр болж байна уу? Эсвэл зогссон уу? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт болохоор энэ вакцины толботой асуудал юм. Вакцины тариулсан одоо энэ вакцинжуулалтыг аян явуулж байгаа орнуудад олон улсын нисэх сэргээхүүгүй юу? За, энийг иргэчид ер нь яаж зохицуулах гэж байгаа вэ? Энэ манай энэ хууль маань өөрөө дараа жилийг энэ бүхэлд нэг нарилцаг зохицуулах хууль болохоор вакцины тариулсан иргэдийг улс манай улс оруулах үгүй юу? Энтэй холбоотой нэг нарилцаг яаж зохицуулах талаар энэ хууль тусгадаагүй байна л да. Энийг хэрхэн яаж зохицуулах вэ гэдэг асуулт. За, дээрэс нь энэ гадаад ихтэй сургууль сурдаг оюутнууд одоо ингээд нутагтаа ирсэн байгаа. А дээрэс нь явж чадахгүй оюутнууд байгаа тага. Эдний асуулыг хэрхэн яаж шийдэх вэ? Нислэгүүдийг сэргээх үгүй юу? За, дараагийн асуулт болохоор энэ эмсүүд буюу мэрэгчлийн сургуульд үйлчлэхний төвүүдэд санхүүжилтийг 11 12 дугаар сард олгоогүй байна. 1500 гаруй багш нар одоо ингээд цалингуу сууж байна. Энэ санхүүжилт нь эзээ болох вэ гэдэг асуулт төрж байна. За, цахилгааны төлбөрийг чөлөөлж өгсөн зарим нэг хүнсний үйлдвэрүүдийн бүтээгтүуний үн нэмдэт байгаа асуултуудыг одоо манай тойргийн иргэд тавиад байна. Энэ дээр одоо хяналт шалгалтыг оруулж өгөөч ээ гэдэг асуулт тавьж байна. За, бизнесийн салбарынхаас ирж байгаа гол бэрхшээл бол ерөөсөөл энэ банкны зээлт холбоотой асуулт байна. 58% нь одоо энэ зээлийнхаа хүүг төлж чадахгүй байна. Яг банкуд бол зээлийн үндсэн төлбөрийг хойшлуулж өгсөн боловч зээлийн хүүгээ бол одоо суутгаад аваад яваад байна. Нэхэмжлээд байна. Яг энэ одоо хэдэн сарын хугацаанд бол ямар ч орлохгүй ингээд таг зогсчихлоо. Энэ зээлийн хүүг тэгэлж өгөөч ээ гэдэг саналыг тавиад байна. Тэр энэ дээр нэг анхаарч өгөөч ээ. За, энэ асуултууд дээр би хариулт авахын дараад нь бидгээ тодруулга авъя. За, Содбаатар цайд. Холбогдох яамдад бас чиглэж хариулж болно. Өрхөр нэг шинжилгээ гэж энэ бас манай тодорхой одоо залуучууд эрдэмтдийн гаргасан зүйл. Тэгээ бид нар энийг нэг асуудлыг мэрэгжлийн байгууллага үүсгээд эрүүл мэндийн яамны дэргэдэг лабораторийн мэрэгжлийн зөвлөөр нь хилцүүлээд тэгээ Монгол улсад энийг бас туршиж үзье гэд ингээд Дархуул аймагт эхэлсэн. Дархуул аймаг 28700 гаруй өрхтөөр хийсэн, үр дүнтэй болсон. 3 өдрийн 4 өдрийн нойл зогсолт хийж байгаа хийсэн. Сэлэнг аймагт бас 5 өдрийн нойл зогсолт хийж байгаа. Сэлэнг аймгийн төвийн 5700-аад өрхөд энийг бас 5200-аад өрхөд хийсэн. Бас энэгээр бол тодорхой одоо тандал судалгааны ажил хийгдсэн. За, Улаанбаатар хотын хэмжээнд бол 412,000 өрх, сая 700,000 хүн байгаа маа. Тэгээ Улаанбаатар хот дээр бол эмэргэжлийн хүмүүсийн өгж байгаа зөвлөмж, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо өгж байгаа зөвлөмж бол өрх нэг бүрээс энэ 400,000-аас хийх бол одоо юуны хувьд бол боломжгүй ээ. Үрдүн муутай гэсэн ийм мэдээлэл өгөөд байгаа. Гэхдээ бид нар бас нийслэлийн дээр ярьж байгаад энэний өмнөх бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжсэн үеэр 70,000 өрхөөс буюу хамгийн эрсдэлтэй 40 хорооны иргэдийг бол хамруулж үтсэн. Тэр үед бол ямар нэгэн одоо юу илрээгүй тохиолдол. За, одоо Баянзүрх дүүргийн 29 хорооны 25-д энэ Баянзүрхийн гаралтай голомтоос гарсан халдварын тохиолдол ойрын болон дам хавдал байгаа учраас Баянзүрх дүүрэг дээр 80,000 өрхийн шинжилгээг хийж байна. А, ер нь зөвхөн масоо ингэж одоо шинжилгээ хийх нь бол одоо манайх шиг энэ кадастралж гарсан алаг цог байгаа цар тахал болчоогүй үед бол одоо босод олон улсын байгууллагуудаас мэрэгжлийн хүмүүс бол үүсгэсэн ийм одоо юунууд явж байгаа маа. Тийм учраас бид нар энийг одоо таны хэлдгээр бүгдэнд нь заавал хийх зүйл биш. А, яг мэрэгжлийн хүмүүс бол энийг үр дүн муутай гэсэн ийм зүйл хийчихэ. Зөвхөн Монголын нөхцөлд бол яг баг хөдөө орон нутаг ялангуяа Хүн Ам Багтай аймаг дээр цөөн хоногт нойл зогсолт хийж байгаад хийж болохоор Улаанбаатар хотод нойл зогсолт хийж болохгүй юм. Улаанбаатар хотод энэ бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжээд өглөөд нэг 110,000 хүн гарахаас аргагүй болж байгаа. Энэ бүх станцуудыг ажиллуулж энэ дулаан юунуудыг явуулаа гэхдээ нэг 13,000 хүн гарч байгаа шүү дээ. Тэгээд энүүнд хүнс, тэгээд эрүүл мэндийн хөдөлгөөн гэдэг ингээ гарахаар бол өдөртөө 110,000 хүн за энэ өдөрт гарч байгаа. Энийг зогсоож бол улсын одоо эдийн засаг амьдрал зогсчдаг учраас хүндрэлтэй юм байлээ. За, жижигүтэр аймаг сумдууд дээр бол бид нар ийм зогсолт хийгээд бас нэг Монголын туршлага болж байгаа гэж хэлж болохоор байгаа гэдэг хэлээ. За, вакцинжуулалтын хувьд Монгол улсад түрүүнээсээ би нэлээд олон тайлбарсан. Манайх энэ чиглэлээр нэлээд идэвхтэй ажиллаж байна. Бид нар Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, бусад олон улсын байгууллагуудтай энэ чиглэлээр
энэ нэгдүгээр удирдлагаа багтааж вакцинжуулалтын ажил эхлэх болов уу гэсэн ийм төлөвлөгөөтэй. За вакцины асуудлыг дотооддоо бүрдэх асуудлыг нэг сарын дараа багтааж бүрдэх нь үндсний бүртгэлтэй. За вакцинжуулалтын бэлтгэл ажлын төлөвлөгөө батлагдсан. Вакцинжуулалт хийх үндсний хэмжээд вакцинжуулалт хийх үндсний төлөвлөгөөг удахгүй батлаж гаргана. Тэр бол эмчнээс нь эхлүүлээ. Тэгээд суур өвчтөн Тэгээд Содбаатар сайд Солонгосын нислэгтэй холбоотой асуудлыг бас. За гишүүний энэ гадагшаа гарч ялангуяа сургалтаар эрүүл мэндийн шалтгаанаар гадагшаа гарч байгаа хөдөө бусад орн руу явж байгаа иргэдэд бид нар яг хаалт тавьж байгаа зүйл байхгүй шүү дээ. Манайхаас Япон руу, Солонгос руу бас мята карга нислэг яваад байгаа ачаа авах. Буцагтай ачаа аваад очихдоо монголчуудыг аваад маргааш өглөө гэхэд бол Монголоос олон улсын байгууллагын болон Монгол далаад иргэн Сеул руу явж байгаа. Тийм учраас хэрвээ тэр ихтэй зургууд явах гэж байгаа бол бид нар бол энэ гадагшаа гарч байгаа. Зүгээр маргаашийн нислэг дээр сая энэ чуулганы дундуур бид нар чуулган сай завсарлаад нэг цаг болох хооронд бол тэр Солонгост байгаа нэг шаардлагатай авчрах одоо Солонгосын тусгаарлах байранд байгаа 10 гаруй хүн байна. За нэг хүндрэлтэй өвчтөе одоо хагалгаа малгаанд орсон зэ жирэмсэн одоо нэг их байна. Гэхмэчлэн маш хүндрэлтэй байгаа 38 хүн, дээрэс нь юм хүндрэлтэй нэг 40 хүнийг маргааш онгоцоор ачааны хажуугаар авчрах байхаа бид тим чиглэл өгөөд яаж байгаа. Энэ хүний эрхийн комиссийнхэн ч гэсэн надтай бас яриад энэ чиглэлд анхаараач гэсэн. Ингээд маргааш онгоц бол Сеулээс ирэх онгоцонд бол зөвхөн өвчтэй тэр Солонгосын нүүд тусгаарлах байранд одоо саатулах байранд байгаа зарим иргэдэд татан авах ийм ажиллагаа хийх байхаа. Нийтээр нь авчирна гэдээ ингээд би өглөө хэлсэн. Тусгаарлах байрны нөхцөл байдал дотоодын халдварын голомттой холбоотойгоор одоогоор 2-300-аар нь бол авчирч явуулж чадахгүй байна. Тэгээд нэг одоо шаардлагатай байгаа эрүүл сая өчтрөөс бид нар судалж үзээ. Тэр хүмүүстэй нөхцөл байдлыг элчин сайд ямар судалж үзээ. Тэг өнөөдөр бол сая 13 цагийн алдад бол тодорхой тооны иргэдэг маргааш бас татан авчирна гэдгийг бас хэлээ. За тэр мэсүүтийн цалинтай холбоотой асуудал сангийн өмнө дээр байгаа тэр нь үнэ. Би сая хөдөлмөр нийгэм хамгааллын сайд, сангийн сайд дээр энд анхаарад ойр үед шийдвэрлэх байхаа гэж бодож байна. Агаан үе гэж шүү. За нэг минут. За түрүү нөгөө банкны зээлт холбоотой асуудлыг хариулт авч чадсангүй. Ер нь бол одоо яг Улаанбаатар тэгмээс ирсэн судалгаа үндэсний худалдаа аж үйлдвэрийн тэгмээс ирсэн судалгаагаар бол бизнесүүдийн 58% нь одоо зээлийн асуудлыг ярьж байгаа л да. Тэгэхээр зээлийн хүүгээ төлж чадахгүй байна. Хүүг нь одоо хойшлуулахгүй юу? Энэ бол асуудлыг шийдэх шийдэл биш болчиход байна л да. Ямар ч орлогогүй зогсож байна. Тэгээ яг 7 сарын 1-нд ингээд хүртэл ингээд хойшлоод өгчдөг. Тэгээ 7 сарын 1-нд бүөн төлбөрт ингээд дарагдуулах байдал үүсчихэд байгаамаа. Тэгэхээр яг энэ 7 сарын хугацаанд зээлийн хүүг тэглэх асуудлыг Монгол банкны талаас судалж өгөөч ээ. За яг хүл хоройо тавигдсны дараа их их одоо бизнесүүд яг бизнесийг эхлүүлэхэд нь хөнгөлтөө нөхсөр бас бизнесийн зээл авах, бизнесийн зээл авах асуудлыг хөндөөд байгаамаа. Энд дээр нэг хариу авчмаар байна. За гуравт асуулахаар Солонгос сайдаас эн вакцинжуулт явуулж байгаа орнуудаас орнуудтай олон улсын нислэгээс эргэх үү гэдэг нэг асуудал байна. Энийг та энэ дээр ямар бодолтой байгаа вэ? Гэхдээ гурван асуултанд хариулах хэрэгтэй байна. За Содбаатар сайд гурван асуултанд хариулъя. За вакцинжуулт явуулж байгаа орнуудын иргэд вакцинтай вакцинжуулт хийгдсэн, вакцин хийсэн эсрэг бэ одоо үүсэж байгаа тийм иргэдийг оруулах асуудлыг Монгол улс судалнаа. Энэ чиглэлээр бид нар судалгаа хийж байна. Одоогоор яг вакцинжуулт нийт иргэдтэй хийцэн юм уу? Вакцинжуулт дөнгөж хийж эхэлж байна шүү дээ. Тэгээд цөөн хэдэн оронд одоо хийж эхэлж байгаа. Тэгээд бид нар бол цааштай мэдээж одоо хэвийн амьдрал руу, ковидын дараах амьдралын шинэ хэв маяг руу шилжих үед бол авах нэг арга хэмжээ нь бол энэ чиглэлээр байна. Босод орны олон улсад баримтлаж байгаа нэсэгт баримтлаж байгаа тэр дүрмийн дагуу явна гэж ингэж тооцоож төлөвлөж байгаа. За таны төрөний асуулсан тэр мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн
ажилчдын цалингийн асуудал өнөөдөр тавигдж байгаа юм биш үү? Санхүү өрнөнгөө шийдэгдсэн байна гэдэг хэлье. За сангийн сайд нэмэхүү. Тэр зөэлийн хөт болоо та. Зогрол дотор сайд. Зөэлийн хөтөө холбоотой асуудлыг Монгол банк хэлэх баха. За энэ хууль ажлын хэсэгт Монгол банк хараагүй байгаа. Оюун Чимэг Батөмөр нарын гишүүдийн өргөн барьсан хуулиар Монгол банк зээлийн хүтээ холбоотой асуудлууд хэлцэгднэ. Тэгэхээр эрэг 7 хоногт хэлцэгднэ. Тэн дээр хасуурын гавын гишүүн оролцоороо өргөн барихтан ч оролцоод байна.